Би одоо Элбэгдоржид хэлний хэлмээр. Олё, арай хэтрэл шүү. Эрдэнтийг идээд болоо юм шүү. Чи эрдэнтийн оолгын шороо идэхэ байлдаа Элбэгдорж. Шороог нь ядаж ард тэмдүүлдэж болохгүй юу? Шороог нь ядаж ард тэмдүүлдэж болохгүй юу? Яагаад гэж одоо эрдэнтэд ингээд тэр эрдэнтийн чинь нөгөө уулын нөгөө зисмэсээ ингээд нэг оолгын шороон дээр нь эрдмийн гэдэг нэг үйлдвэр байгаа. Нөгөөх нь ачитаа ямар юм агуулж нэг нэгтэй үйлдвэр. Элбэгдорж цагаан хоёр үйлдвэр шүү дээ. Монгол Улсын Ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдоржийн хажууд байдаг Цагаан гэдэг хүний Ачит-Ихт гэдэг компани байдаг хэмээн ярьдаг. Аваана захиалан хийдэг гинэ гэж ярьдаг. Эрдэнтийн иргэд бол янз бүрийн үнэн худлаа мэдрэхгүй зүйлүүд ярьж байгаа. Монгол Улсын дөрөв дэх ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдоржийн Тамгын газрын даргаар ажиллаж байсан Пунцагийн Цагаан, Цагааны эхнэр Даяндоржийн Эрдэнэцэцэг, Цагааны хүү Мөнхтүвшин, Цагааны төрсөн охин Ц.Номундарь нар Монголын нийт ард түмний өмч байх учиртай уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийн 65 сая тонн зэсийн хөдөр бүхий овоолгыг дангараа эзэмшиж, уг овоолгоос нэг жилд 13,800 тонн катодын зэс буюу 205 тэрбум 161 сая төгрөгийн борлуулалтын орлогыг олж хагартлаа баяжиж байгааг факт чек нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар хүргэж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж 2009 оны 6 дугаар сарын 18-ны өдөр тангар өргөснийхөө дараа хийсэн хамгийн ихний томилгоо нь Пунцагийн Цагааныг Монгол Улсын ерөнхийлөгчийн эрдэс баялагын асуудал хариуцсан ахлах зөвлөгөөр томилсон явдал байв. Ерөнхийлөгч Элбэгдоржийн энэхүү томилгоо нь эрдэнэт үйлдвэрийн овоолгыг Пунцагийн Цагааны Ачит-Ихт компанид өгч өөртөө хагартлаа баяжих гэсэн асар холоос төлөвлөсөн дээрмийн эхлэл байсан гэж хэн санах билээ. Баримт 1. Пунцагийн Цагаан Монгол Улсын ерөнхийлөгчийн эрдэс баялагын асуудал хариуцсан ахлах зөвлөх гэх албан тушаал очмогцоо эрдэнэт үйлдвэрийн зөвлөлийн Монголын талын 43, 44, 45 дугаар хуралдааныг зарлан хуралдуулж уг хуралдаанаар эрдэнэт үйлдвэрийн хөдөр олборлох шатад үүсэн эсэлдсэн болон холимог балансын бус хөдрийн овоолгыг ашиглах боломжийг судлах, хөдөр боловсруулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах, үйлдвэрлэлийн туршилт явуулж үр дүнг танилцуулах, хамтарсан үйлдвэрт оруулсан хөрөнгө хувь эзэмшдийн асуудлыг хилцүүлэх чиглэлийг гүйцэтгэх удирдлага өгчээ. Улмаар Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж түүний эрдэс баялагын зөвлөх Пунцагийн Цагаан нарын ил талд шахалтаар 2010 оны 9-р сарын 3-ны өдөр эрдэнэт үйлдвэр болон Ачит-Ихт компаниуд эрдэнтийн овоолгыг ашиглан дэс үйлдвэрлэх бүрэн хэмжээний үйлдвэр барих төсөл хэрэгжүүлэх гэрээ гихчиг үзүүлсэнийг та бүхэн харж байна. Уг гэрээнд эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Ганзорг, үйлдвэрлэл эрхэлсэн орлогч захирал Ганбаатар, ерөнхий захирлын хөгжлийн асуудал хариуцсан орлогч Батинх, хөгжлийн хэлтсийн дарга Гэзэгт, хуулийн хэлтсийн дарга Мөнх Жаргал нар болон Ачит-Ихт компаниг төлөөлж цамб нар гарын үсгээ зурцгаажээ. Эрдэнэт үйлдвэрийн овоолгыг ашиглан зэс үйлдвэрлэх тухай уг гэрээ эрдэнэт үйлдвэрт тунч ашигтай байхаар хийгджээ. Тухайлбал цэвэр зэсний үйлдвэр барихад шаардлагадах 5-6 сая $, хөрөнгө оруулалтыг Ачит-Ихт компани бүрэн хариуцсан. Гэрээнд талбайд гарын үсэг турснаас хойш үйлдвэрийг 18-аас 24 сарын дотор барьж үйлдвэрийг ашиглалтад оруулсан байна. Эрдэнэт үйлдвэр өөрийн овоолгыг ашиглаж буй учраас компани нийт хувь хөрөнгөний 34%-ийг эзэмшинэ. 66%-ийг эзэмшигч Ачит-Ихт компани бүтээн байгуулалтыг дангараа санхүүжүүлнэ. Хамтарсан үйлдвэр нь жилд 10,000 тонноос доошгүй катодын зэсийг хамгийн багадаа 20 жилийн турш үйлдвэрлэнэ. Талуудын хооронд маргаан үсвэл Монгол Улсын хуулиар зохицуулна гэсэн байдаг юм. Эрдэнэт үйлдвэрийн овоолгыг ашиглах уг гэрээ эрдэнэт үйлдвэрт ашигтай хийгдэн нь Монгол Улсын ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж түүний эрдэс баялагын зөвлөх Пунцагийн Цагаанаар тус үйлдвэрт өөрийн нөлөөгөө бүрэн дотоож чадаагүй байсантай холбоотой юм. Гэхдээ англи, орос хэлээр үйлдсэн уг гэрээг эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг эзэмшиж байсан эрдэнэт үйлдвэрийн зөвлөлийн Оросын талын хэсэгт огт танилцуулаагүйгээр барахгүй катодын цэвэр зэс үйлдвэрлэж эхэлснээр ч мэдэгдээгүй байдаг. Монгол Улсын хууль тогтоомж Монгол Оросын засгийн газар хоорондын хилцээрийг илт зөрчсөн энэхүү үйлдэлийг эрдэнэт үйлдвэрийн Монголын талын захирлууд хийсэн нь
ардаа асар том хамгаалалтай, хинээс ч юунаас ч эмээхгүй босны шинжигэлтэй. Эрдэнэ төлөвлөрийн овоолгыг ашиглах гэрээнд Ачит-Ихт компани төлөөлж гарын үсгээ зурсан ванчин цэрэнгийн цамбыг гарын үсэг зурснаас хойш өртөө 24 хоногийн дараа үүрэгт ажиллаас нь чөлөөлж 2010 оны 9-р сарын 27-ны өдөр Пунцагийн Баточийг Ачит-Ихт компани шимт захирлаар томилж уг өөрчлөлтийг улсын бүртгэлийн ерхий газарт бүртгүүлжээ. Түүхэн гэрээг байгуулад ажиллаа өгсөн ванчин цэрэнгийн цамб нь 1954 онд Ховд аймгийн Дарив сумын Бүртгэрийн Цагаан хошуу гэдэг газарт төрсөн. Хөдөө аж ахуйн эдийн засагч мэргэжилтэй Сутайн хөгжил нэгдэл Ховд аймгийн хөдөө аж ахуйн газар, оч нэгдэл Ховд аймгийн татварын албаны даргаар олон жил ажилласан Элбэгдоржтэй нэг нутаг бөгөөд маш ойрын хүнэн юм. Монгол Улсын Ерөнхийлөгч Цахиагийн Элбэгдорж ардчилсан үндсэн хуулийн 20 жилийн ойг тохиолдуулан зарлиг гаргаж үндсэн хууль их барилдсан зарим хүмүүсийг төрийн дээд цол одонгоор 2012 оны 1-р сарын 13-ны өдөр цөөн хэдэн хүний шагнасны дунд ванчин цэрэнгийн цамб байж байгаа нь санамсаргүй зүйл биш бизээ. Гэвч Элбэгдорж өөрийнхөө хамгийн ойрын хүнээ Ачит-Ихтээс шахан гаргасан нь дараах шалтгаантай байжээ. Энэ Ачит-Ихт компани чинь хөвцөө эзэмшил 49% нь голомт банк хөрөнгө гаргаж байгаа учраас 49%-ийн голомт банк эзэмшиж байгаа. Би тэр хөрөнгө гаргаж байгаа талаас томилогдсон захирлаа гэж Баточны өргөдөлж байна. Баримт 2. Ачит-Ихт компани Эрдэнэ төлөвлөрийн овоолгыг ашиглах гэрээг үзэглэж тус үйлдвэрийг барихад шаардлагатай хөрөнгө оруулагчаа нэгэн толсон учраас үйлдвэрийн барилгын ажлаа нэн даруй эхлүүллээ. Гэхдээ техник эдийн засгийн үндэслэл нь батлагдах нь битгий хэл боловсруулагдч дамжаагүй үйлдвэрийг холбогдох дээд байгууллагын ямар ч зөвшөөрлгүйгээр төрийн тусгай хамгаалалтад байдаг улсын онцгой объект болох Эрдэнэ төлөвлөрийн хашаан дотор барьж эхэлжээ. Тэгээд энэ дээр чинь янз бүрийн асуудал их гарсан. Юу гэхээр зэрэг Эрдэнэ төлөвлөр хавар 3 сард 11 оны 3 сар хүртэл одоо ерөнхийдөө 10,000-ийнхаа үйлдвэрийн өрчлөсөн зураг төсөл бүх юм хийж дуусгаад цэхийг тэгээд ажил эхлэх болохоор Эрдэнэ төлөвлөрөөс бол юу тэзүү байхгүй танах. Тэгээ барилга эхлэх зөвшөөрөл өгөхгүй гэсэн. Тэр бол 10 байхгүй. Тэгээ бид нэр сар хэртэ бас хоошсон юм л. Тэгэд байж атал нэг өдөр харин Эрдэнэтийн удирдлагууд дуудаад за ажлаа хурдъя. Хаана ямар газар байх тэр үйлдвэр хурдан барь гэдэг гэж. Эрдэнэ төлөвлөр ч юм бол улсын онцгой объект гэж явдаг. Тий. Эрдэнэ төлөвлөрийн тэр ашиглалтын том талбай хашаа руу бүр хэнийг ч оруулахгүй бүр том улсын хамгаалалт хатсан байдаг. Тэгэхээр тэр хашаан дотор нь ингээд хаанхан мэддэггүй хэнийг мэддэггүй нэг компаниг шууд ороод ажиллаа эхлэе гэдэг юм болохоор нэлээд том арт тавтай байж таарна тийм. Энэ бол зөвхөн нөгөө далдыг хөшүүлчихсэн л байлгүй. Эрдэнэ төлөвлөрийн дарга нарын гэж ажиллаж бүгд тэр актер юм байх юм тий. Тий одоо би бодхоос зүгээр тэгэл үнэхээр энэ одоо бүхэл байгууллагын ажил тэгж явдаг, тэгж бүтдэг болвол Монгол улс бүгдээр цэнгэлийн мандад хүрэх байлгүй дээ. Тэгж л боддгийг одоо бол. Тэгтээ бол яг тухайн үед тэр тухайн үед Монгол улсад хэрэгжиж байсан барилгын тухай хууль, тэгээд бусад байгаль орчны тухай хууль, тэр бусад хууль тогтоомж бүгд шаланд юм байна гэдгийг бас ойлгосон. За тэдний шахалтаар бүх үйлдвэрөө байсан. Тэгээд үйлдвэрийг бол 2012 оны дунд гэхэд ер нь ерөнхийдөө барилгын ажил дуусаад тоног төхөөрөмжийн захиалга бүгд хийгдээд зураг төсөл гараагүй. Зураг төсөл нь бол хамтдаа л явж байсан. Ачит-Ихт компани цэвэр засгийн үйлдвэрийн бүтээн байгуулалт маш хурдан өрнөсөн бөгөөд бүтээн байгуулалт эхэлснээс хойш өрдөө 7 сарын дараа буюу 2011 оны 12 дугаар сарын 14-ний өдөр төрийн өмчийн хоргооны дарга бөгөөд Эрдэнэ төлөвлөрийн туузын дарга сугарт Ачит-Ихт компани захирал Баточ 94 дугаартай алтан бичгийг илгээжээ. Уг алтан бичигтээ 24.5 тэрбум төгрөгөөр 9 томоохон бүтээн байгуулалт хийснийг дурдаад Эрдэнэ төлөвлөртөө хамтарсан үйлдвэр байгуулах зөвшөөрлийг хүссэн байдаг. Улсын бүртгэлийн ерхий газарт 2009 оны 6 дугаар сарын 8-ны өдөр гадаад худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулнаа хэмээн бүртгүүлсэн Ачит-Ихт компани дөрвөн болон үйл ажиллагааны чиглэлдээ анх удаа өөрчлөлт оруулж 2012 оны 1-р сарын 24-ний өдөр гидрометаллургийн аргаар
катаодын зис үйлдвэрлэх гэдэг үйл ажиллагааны шин чиглэлээ улсын бүртгэлд бүртгүүлв. Тэгээд энэ Батууч захиралч намайг баясгалан цагаан хоёртой уулзсан. За энэ бол хөрөнгө оруулагч тулсын гишүүд биш. Тэгээд тухайн үед цагаанчин бол ерөнхийлөгчийн тамгын газрын дарга байсан. Тэгээд 12 оны хагас гэхэд бол 34 сая доллар голомт банкнаас орж ирээд би голомт банкыг бол хөрөнгө оруулагч л гэж ойлгочихсон. Тэр хүн бол хувьцаа эзэмшгээд баясгаланы өрөөгөө танилцуулж ирсэн учраас би тэгж л ойлгосон. Тэгээ 34 сая доллар гаргаад тэр ажил бол ерөнхийдөө дууссан байсан. Гэхдээ нэг зүйлийг тодруулж хэлэхэд Эрдэнэ төлөвлөрийн овоолгыг ашиглан жилд 10,000 тонн катодын зис үйлдвэрлэх хүчин чадал бүхий Ачит-Ихт компанийн зис боловсруулах үйлдвэрийг барихад шаардлагадах 30 сая ам долларын хөрөнгө оруулалтыг голомт банк хийгээгүй. Харин Хонконгт төвтэй Америкийн нэгдсэн улсын Noble Group Holdings Limited компани хийсэн бөгөөд уг хөрөнгө оруулалтаа голомт банкаар дамжуулан олгожээ. Ачит-Ихт үйлдвэрийн нээлт 2014 оны 10 дугаар сарын 10-ны өдөр албан ёсоор болоход Noble Group-ийн Монгол дахь салбарын захирал Хаана Бинадич оролцож үг хэлсэн байдаг. Тэрээр Noble Limited Group нь олон улсын худалдаа, тээвэр логистик, хөдөө аж ахуйн эрчим хүч, уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулдаг. Манай компани 2014 онд Fortune Global 500-гийн дэлхийн хамгийн том аж ахуйн нэгжүүдийн жагсаалтын 76 дугаарт ирэмлэгдсэн. Монголд 2010 онд салбараа нээснээс хойш амжилттай ажиллаж байна. Бидний хувьд Монголын аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажиллах, хөрөнгө оруулалт хийх маш их сонирхолтой байдаг. Үүний нэг нь Ачит-Ихт компанийн катодын цэвэр зисийн үйлдвэрт хийсэн хөрөнгө оруулалт юм. Хэмээх үгийг хэлж байжээ. Баримт 3. Цэвэр зис бол дэлхийн металлын бирждээр борлуулагддаг хамгийн эрэлттэй бас үнэтэй металлуудын нэг үргэлж байсаар ирсэн. Жилд 10,000 тонн катодын цэвэр зис гаргах хүчин чадалтай үйлдвэр Монголд ашиглалтад орох гэж буйг үйлдвэрээ нээлттэй хийхээс бүтэн 1 жилийн өмнө дэлхийн худалдаа бизнесийн ахгуулууд аль хэдийн сонсчихсон байлаа. Ачит-Ихт компанийн гүйцэтгэх захирал Пунцагийн Батууч өнөөдөр сонины 2013 оны 12 дугаар сарын 2-ны өдрийн дугаарт өгсөн ярилцлагада цэвэр зис худалдан авах хүсэлтэй Марубен тэр фигура илэрхийлээд байгаа хэмээсэн байгаагаас цэвэр зисийг худалдан авах өрсөлдөөн ямар өндөр түвшинд явагддгийг харж болох юм. Дэлхийн худалдаа бизнесийн ахгуулуудын сонирхлыг ашиглалтад орохоос ч өмнө татдаг гэсэн Ачит-Ихт компанийн үйлдвэр 2014 оны 6 дугаар сард ашиглалтад орж байх үед тус үйлдвэрийн жинхэнэ эзэн нь хинбэ гэдгийг хүмүүс сургалж эхэллээ. Уг үйлдвэр бол ерөнхийлөгч Элбэгдорж түүний тамгын газрын дарга Пунцагийн Цагаан нарах гэдэг мэдээлүүд тархаж байсан боловч албан тоо байранд тулгуурласан хамгийн үнэн дойр мэдээ өнөөдөр сонины хавцарт сонин болох UB пост дээр англи хэлээр гарсан байдаг юм. Уг мэдээнд Орхон аймгийн Баян өндөр суманд Ачит-Ихт компанийн зисийн үйлдвэр барих ажил дуусжээ. Тус үйлдвэр 2014 оны 7 дугаар сарын 1-ээс туршилтын зис үйлдвэрлэж эхэлжээ. Албан бус их сурвалжийн мэдээснээр тус үйлдвэр 30 тонн катодын зис үйлдвэрлээд байгааж Японы Марубен корпорац олон улсын түүхийн эдийн худалдааны компани болох Фигуранаар Ачит-Ихт компаниас зис худалдан авах хүсэлтийг хүргүүлсэн боловч тус үйлдвэр хараахан зис нийлүүлээгүй юм байна. Мэдээллийн агентлагуудын мэдээлж буйгаар Ачит-Ихт компанийн 34%-ийг Эрдэнэ төлөвлөр, 51%-ийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Пунцагийн Цагаан эзэмшдэг гэсэн байдаг юм. Энэхүү мэдээ үнэн болохыг нотолж Эрдэнэ төлөвлөрийн овоолгод эзэн суусан Ачит-Ихт компанийн ерөнхий захирлаар Пунцагийн Цагааны эхнэр Даяндоржийн Эрдэнэцэцэгийн хүн гэнэт томилогдсон ирсэн байдаг. Даяндоржийн Эрдэнэцэцэг нь улсын ерөнхий прокурорын газрын мөрдөн байцаах ажиллагаанд хяналт тавих хэлцээний хяналтын прокурорын албан тушаалаас тэтгэврт гармах заал Ачит-Ихт компани ерөнхий захирал болж ирсэн нь энэ байна. 1-р хэсэг төгсөв.